YouTube чтэй. Hi guys. За, тэгээд өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ намайг 24 цаг өөр байлгацгаая за юу. За, тэгээд одоо би сая босч байна. За, тэгээд яа бараг 2 3 сар бичлэгээ хийсэнгүй. За, тэгээд тэр хугацаанд маш их зүйл боллоо. Тэр зүйлийг би бүгдийг яаж мөнгө барьж яримаар байна. За, тэгээд бүгд ямар ч байсан бичлэг рүү орцгооё. Одоо дөнгөж өглөөсөө тийм одоо 10:30-аас 11-ээс цуглаантай байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө бол 10:30-аас, тэгээд би 11-ээс очиж шүү. Тэгээд ингээд би өнөөдөр үсээ угаагүй. Би тэгээд бүгд өнөөдөр glow up хийцгээе. Тэгээд ямар ч байсан бүгдээрээ маш рүү. Yes. Тэгээд одоо би яах ч вэ гэхлээр орд ирэх хураагаа гэр орны янзлаад үсээ угаах байдалдаа орох. Өөрхөн болох маш хэцүү, би ингэх юм эмэгтэй хувцаслал мувцлал. Тэгэхээр данч би том болдог учраас би эмэгтэйлэг хувцаслах боломжгүй. Боломжгүй шүү. Тийм болохоор би эмэгтэйлэг хувцаслах боломжгүй гэсэн өөрөө эмэгтэйлэг байхад болно. Би өөрийгөө миний уг хүн маань юм эрэгтэйлэг юм шүү түүх тахгүй юу. Тэгээд эмэгтэйлэг болох гэж хэцүү байна. Хэцүү, хэцүү. Тэгээд ямар ч гэсэн ер нь my life гэсэн үг дээ. За, айгүй гоё зөө, ганцаараа матрасан дээр унтсан ингээ одоо ганцаараа штэ. Би та нарт одоо ор дээрээ харуулъя. Бан. За, тоглосон тоглосон. Тэгээ ерөнхийдөө бол иймэрхүү матрасан дээр унтсан. Яг ингээ нэг хүнд харахаар аймар юм муртааш өргөн юм матрас ахгүй юу? Хүмүүсийг ойлгоорой, тэгээд дөнгөж саяхан өвлөөс ирсэн байгаа шүү. Тэгээд гэнэт би ингээд өчигдөр орой бодоод зөө, би өөр ингээд бичлэг хийхгүй болохгүй болохоо боллоо гэж бодоод юм бичлэг хийгээд шийдсэн. За, би бүх ор дэрүүдээ хураачихлаа. Миний бэлдсэн гөлөний цайг уух бэлэн. Вау. Гайхалтай юм зүйл бэлдсэн байлаа. Тэгээ би өндөг рүү нэг сайн шарж чаддаггүй учраас сайхан өөртөө таарсан бэлэн бичлээ. За, энэ талаар цай шүү guys, цай шүү. Маш сонин өнгөтэй цай. За, ингээд баяр. Одоо би үсээ угаах чинь тэгээд cheers guys, мэлт. Том мэлт. 10-аас 9. Одоо би үсээ угаах гэж байна. Үсээ угаачаад уулзъя. За, тэгээ эцэст нь үсээ угааж дууслаа. Жоохон fail юм боллоо. Тийм, тэгээд ямар л үсээ угаад дууслаа. Let's sleep гэхгүй. Энэ ямар үг билээ би мэдэхгүй, зүгээр л миний ам let's sleep, let's sleep гэдэг үг. Тэгээ би одоо translate-ээс орчуулж үзэх гэж байна. Тэгээд орчуулгыг нь тавиад өгье. Уруулцгаая гэдэг үг би тэгээд яг уруулцгаая гэдэг нь ямар үг билээ мэдэхгүй л тий. Тэгээд ямар ч байсан бүгдээрээ сайхан юу яач. Сайхан тэгээд би одоо 10:30 шүү дээ шүү дээ. Одоо 10 болж байна. Тэгээд би явж байхдаа уулзъя. Лүк мүк харуулангаа. Тэгээд ямар ч байсан өнөөдөр л жоохон өөр хүүхэд байхыг бол хичээж байна. Баярлалаа. За, миний юм өсөд байгаа, би ингээд өндөр болж байгаа. Тэгсэн миний аймар үс айгүй урт урсгачихсан, нар дийн хүртэл ургачихсан. Тэгээ ерөнхийдөө бол би аймар хошнох шиг нэг юм жижигхон тэгсний аймар юм гэмтэлтгүйстэйс аахгүй юу. Тэгээд одоо бол айгүй дажгүй болчихсон юм ингэж урт урт ургаж байгаад нь би бас баяртайгаа. Тийм болохоор би үсээ аймар их арчилж байгаа. Одоо гараа гадаа бороо ороод байна. Тэгээд би одоо тэр явтал танд чинь 10 20 болж байна. Тэгээд үсээ самнаа. Тэгээд одоо би бараг явах гэж байна. Тэгээд үс гэзгээ самнаа. Тэгээд гоё хувцас өмсчүүд. За, тэгээд юм аа. Тэгээд бид явж байхдаа бичлэг хийн эсвэл аль нэг лүк харуулна. Тэгээд ярыг явж байхдаа лүк олох. За, баяртай. Мөрөөс үсээ угаад дууссан шүү. Тэгээд сая өглөөнийхөө skin care хийж эхлэв шүү. Тамаа угаад нүрээ амар гоё янзлаад тэгээд ер нь гарахтаа бэлэн боллоо. Юу ориотоо доторх гээд. За, би одоо үсээ салаад тэр сургууль явж. Би ер нь тэрэндээ явахаа боллоо. Гадаа бүр айгүй муу болоод байна. Би тэгээд гэрлүүдээ явлаа. Буцаж юм би тэгээд бороо ороод байна. За, нөгөөдөр чи одоо бороотой хэсэгт явж байгаа. Тийм болохоор за лайк болон subscribe харамгүй дараад өгөөрэй. Чидтэй зүгээр нэг юм тас шиг эсвэл нэг өндөр шиг зүйл л ороод байна. Тэгээд би одоо гэрээсээ шүү дээ нэг гэж гардаг бол өнөөдөр 12:58 гэж гарлаа. Яалч би шинэ хүн болж. Тэгээ би ингээд өдрийнхөө цайнд болохоор ямар нэг юм үйл даахад юм идэх байхгүй. Тэгээ би өнөөдөр биш гэдлээ. Яалч өөр болжээ. Одоо ийм жоохон жоохон юм ороод байхгүй. Одоо өндөр гэх нь цаашаа зас гэх нь цаашаа бороо гэх нь цаашаа. Тэгээ энэ хайлаад чиг үнэтэй байгаа байхгүй юу? Манай дэлхий сүүрж байна гэж сарда бүр. Зунжиг. Энэ хардаа guys, манай дэлхий яа. За, би өөр хүн болцоо, одоо хичээлээ тараад явж байна. За, тэгэл нэг хэлбэл би жоохон ингээд сургууль дээр байж байгаад бас ингээд жоохон юмараа тэгээд тэрээс сонсоо тэгээд ингээд явж байгаа юм шүү. Би ерөөсөө тэнээгүй. Тэгээд нөгөө нэг ерөнхийдөө бол нэг тэнэггүй байхгүй юу? Ийшээ тийшээ явдаггүй. Тэгээд ерөөсөө би яваагүй. Би тэгээд явдгаасаа эсрэгээр нь би ингээд шууд гэрлүүд очиж байгаа. Тэгээд би нөгөө нэг өнөөдөр нөгөө glow up хийгээд өнөөдөр өөр байсан шүү дээ. Тийм болохоор би юм байгаа шүү. Тийм. Тийм болохоор ана манай бичлэгийг үзээд намайг яагаад ингэж жоохон ерөнхийдөө анийг хувьд бол арай, миний хувьд бол гайгүй л гэж чинь тэгээд ани намайг яагаад ингэж ярьсныг ойлгоно биз ээ. За, тэгээ гэртээ ч хамгийн дулаан уур амьсгалаараа өгдөг зүйл бол ээж болон хоол гэр бүлийнхэн маань байгаа. За, тэгээд ээж маань ийм сайхан хоол хийсэн байсан. Тэгээд би ингээд өлгийг нь аваад идсэн байгаа.